Цэцэг цааш байгаа. Баач баач баач. Тийм учраас энэ хүнийг яаралтай одоо эмнэлгийн хяналтанд оруулах шаардлагатай гэдгийг эмчнэр ч гэсэн хүлээн зөвшөөрч байгаа, тийм үү, тий. Эмнэлэг рүү шилжүүлэхэд бол шөнийн шийдвэрийг гүйцэтгэх газар бол бэлэн байдлаар хангагдсан юм байна. Тэгээ эднээс бол одоо нууж хаах юмгүй болсон бүх процессыг танд бол бас хүргэх үү. Бас энэ дээр бас нэгэнт одоо ингээл гадуурчин янз бүрийн юм тэл яваад байна шүү дээ. Зүгээр одоо энэ маш муудсан ч гэдэг юм уу. Эсвэл одоо санаатайгаар энэ хүний эрүүл мэндийн эсрэг үйл ажиллагаа яваад байгаа тийм юм байна. А дараагийн асуудал бол тунгаан эмчийг ирэхэд ч гэсэн эднээс бол атаархаад ингэн тэгэхгүй ингэхгүй ер нь бол бас иргэнийхээ төлөө ингэж хандаад оруулаад ингээд явж байгаад бол бас хаа хаанаа биднээс ойлгож. Яг бол хуулиа зохицуулдаггүй мөртлөө бас нэг ёс зүй гэж бас нэг юм байдаг тий. Тэгэхээр энэ талдаа бол бас ялангуяа яг энэ хамт олонд бол би сэтгэл хангалуун байна. Манай санаа, эмчийн санаа өнөөдөр хориодоо аваачаад тэндээ манай эмчийн тогттой таны санаа. А тэгэхээр бид эмчилгээ эхэлж гэсэн бүгд жинсэн бодолтой байгаа тийм. Тэгээ хүний эрүүл мэндийг бодоод амь гэсэн бодоод өөрийн хүсэг хүсэг хамааг аваад аваад тийм л одоо гарцсан байгаа. Намайг нэг газар нэг доор суулгачих би дахиж энэ дээр гармаар байна. Одоо та гарч ирэхгүй бол таныг одоо бас цаашаа ичүүгээд тийм. Аа үгүй тэгэл одоо уулзж байгаа болж байгаа хүлээ. Эдгээр хүлээ сурцсан. Энэ хүн бол биеийн байдал нь бол тийм муу биш, дунд зэрэг. А тэгэл янз бүрийн гадны нөлөөнд автсан ийм асуудал бол байхгүй. Төрөлжсөн нарийн мөрөдлийн шинжилгээг хийх эмнэлгийн орчинд энэ цаашд үйл ажиллагааг явуулах ёстой гэсэн ийм дүгнэлтийг бол гаргасан. Тэгээ энэний дагуу дүгнэлт бол энэ хоёрын дараагт өөрт нь танилцуулагдсан байгаа. Шаардлагатай үед эмчилгээг эхлүүлэх нь зүйтэй гэдэг Баясгалан даргатай. За Цэгдээш, Эрдэнэ Очирбаа, Ганчулуун, Энхтуяа, Тунгалаг, Чинбаяр гэдэг ийм олон улсуудыг гар үсгийн дүгнэлт гарцсан юм байна. Тэгээд одоо бас гэсэн л дээ. Өнөөдөр бас ганц хоёр хэвлэлээр гарсан юмнуудыг би бас бодит зүйлийг хэлье. Нэгт гэхээр аав ээжтэйгээ би аавтайгаа уулзсан тийм хэрэг. Тэрийг бол би өнөөдөр яг одоо жинхэнэ бодит байдлыг та нараас тайлбарлаж өгье гэж хүсье. Өчигдөр аавтайгаа би ээж бид хоёр уулзах чадаагүй гэж хэлмээр байна. Сүүмэн шийдвэрлэх газрын ерөнхий газрын дарга Ганхүүд өргөдөл бичиж байна бичсэн. Тэгээ үүнийг хүргүүлэх санаатай байна. Үүнд одоо өргөдөл нь ийм байгаа. Сүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дарга Ганхүү танаа өргөдөл гаргах учир нь хүүгийнхээ хувьд би аавыгаа нэг харъя л гэж бодсон юм. Би аавыгаа хамгийн сүүлд дахиад л хэвтээ хүнээж дамжуулан хоёр дахь харлаа өчигдөр. Хэрэг дээрээ амиараа дэнжинд тавьсан аавынхаа цорог тэвчээрээр бахархаж байгаа би хэлсэн юм. Намайг аавтай минь уулзаж өгөөч. Өргөдөл гаргасан Энхбаярын Батшугар. 2012 оны 5 сарын 6-нд өдөр. За та нараас ойлгож байгаа би одоо энэ шийдвэрийг очиж өргөдлөө одоо гарт нь дамжуулж өгөх ёстой байна. Минут секунд болгон маш үнэтэй байна. Миний аавын Монгол хүний иргэний амь нас нь худганы иргэн дээр байна гэж хэлж болно. Энэ бол маш миний хувьд бол нандин байна. Тийм болохоор би одоо шууд явахгүй болохгүй нэ. Та нараас бас асуулт тодруулах юмд бол удвуулагч тэгээд манай хамт олон бас хариулах нь би бодож байна. За баярлалаа. Энэ таны нөгөө хамгаалсан улсуудын тэр энд байж байна. Тийм одоо дахиад дахиад өгөө хоёр талс чинь. А энэ болохоор одоо жишээ нь газар бэлтгэх хоолны өрөө бэлтгэх юм хоолтой их чанар ийм өрөө. Энэ ариун цэвэр юм. Энд бол эмч зөвлөгч хүмүүс байх. Би тугай ойрт байгаа юм байна. Яг маш дүүштэй. Тийм үү. Тийм. Одоо угаалгаад аваад. 그래서 옹고점. 옹고점. 54. Өшөө. Энэ сайн зураг. Аа за. Би дунд нь суучих. За. Хоёр талаас хаачихгүй хаавал зүгээр шүү дээ. Хоёр талаас нь Хаачихсан чоч. Орой явдаг байж юу? Шөнө. Өнөөрэй. Та харин үүдээр гарахдаа хажуу цэгээ сууч үүдэн дээр олон хүн байж магадгүй. Нөө өөр ярьчихна. Камер хавчлаг өгөх. Энэ хулгайчдын цагдаагийн хулгайчийн писта зогсож гэдэг. Энэ шүүгч тэргүүлэх писта зогсож гэдэг. Та нар намайг чадна гэж хуцваач маань заа. Чи ингэж хэрэг үүсгэх болгооч. Дахиад хэрэг үүсгэж болгооч. Яаж чадахгүй та нарыг хуваасан. Чи зайлч чи. Зайлын ам хулгайч чи юм гэсэн. Гар чи юм бас. Хэн гээд би чамд ха хулгайч гар чи юм гэсэн. Зайл чи. Үсээ ингэж зогсоод байгаа юм бас чи. Би ханах нүдэн шаачаа тэгээд хэрэг болгоч. Арайт чи надад зүг чи хэлж чи намайг хэлж чи хэл. Ерөнхийлөгч чинь чамайг дуудаж намайг баасаа гэж хэл. Монгол улсын ерөнхийлөгч Энхбаяр чамайг дуудаж чинь хулгайчаа гэж хэлээд хэлчих биш. За тэг чи биш. Биш. Би чамд хэлээд байна шүү дээ. Тэг гэдэг шүү дээ чи. Юунд юу муухай харагдсан чамаас хэн айх юм бэ? Чамаас хэн айх юм бэ? Чамаас хэн айх юм бэ? Чамд юугаа муухай.